бол няра хүүхэд гэдэг бол угаасаа эмзэг үе тийм учраас няра үе гэдэг чинь төрснөөс хойш 28 хоногийг хэлж байгаа. Энэ хугацаанд хүүхэд ихэс дөрөөд гадаад орчинд дасан зохицох бүх үйл ажиллагаа явагдчихэд энэ үед л манай эцэг эхчүүд зөв асарч одоо хүүхдээ зөв холлож зөв сувилжил байвал энэ тэр зааг үед гардаг өөрчлөлтүүд бүгд хэвийн болоод явчихдаг. Гэтэл энэ үед нь хамгийн эмзэг энэ үед л манай эцэг эхчүүд зөв асарахгүй олон нийтийн газар хамаагүй авч явах юм хэлэн бол өвдөнд. Гэрт одоо хин нэгэн хүн өвдсөн байлаа гэхдээ бид нар хамгийн түрүүнд одоо ингээл найтаа чинь хамгийн түрүүнд бид нар энэ гэрт нэгдүгт энэ хүүхдийн дулааныг хангахчих хэвээр. Энэ хүүхдийг эсвэл хит бигэнч хит чанга үлгэдэж болохгүй. Хит чанга үлгэдэх юм бол энэ хүүхдэд амьсгалахад бэрхшээлтэй болоод ирдэг. Тийм учраас тэрийг анхаарна. Тэгэхээр тохирсон одоо хувцсыг өмсгөх эсвэл дулаан үлгэдэх, дулаан үлгэдэхтэй сайн эсвэл хит чанга үлгэдэхгүй. Орчны дулаан бол 22-аас 24 хэм байхаар л тохируулж явах хэвээр. За дараа нь бол гэрт өрөөсө чихтэй цэвэрлэгийг хийж явах хэвээр. Өөрөөр хэлбэл энэ орчны чиглэлгийг тохируулж яана л гэсэн. Энэ хүүх ийм няра хүүхэд байгаа өрөөнд бол ерөөсөө эцэг эхчүүд тамих энтер татаж ерөөсөө болохгүй. Ян зүрийн утаа хийшүү тийм газар хүүхдийг байлгаж болохгүй. Хэрвээ хин нэгэн хүн гэрт одоо ханиаттай байлаа гэхэд тэр хүнийг одоо энэ няра хүүхдэд ойртуулахгүй эсвэл тусгаарлах өөр өөр. Хэрвээ тусгаарлах боломж энтер байхгүй гэдгийн бол одоо манай аптекуд эмийн сангуудаар байдаг фифероны мац юм оксилины мацыг ядаж ханиадны сэргийлээд хамарт нэг удаа ингэ түрхч хэрэгтэй. Тэгэх юм бол одоо тэр хүнээс бас ханиад авах эрсдэл нь багасна. Дараа нь бол ерөөсөө айл болохоор энэ хүүхдийг сайн хөхөөр нь л хооллох хэрэгтэй. Хүүхэд бол хөхнийхөө сүгээр дамжаад ихээсээ айл хэрэгтэй одоо тэр амин дэмүүдийг авчиждаг учраас хүүхдийн дархлаа бас тодорхой хэмжээгээр дэмжигдчихэд гэж үздэг. Яра хүүхдэд бол ерөөсөө хүүхэд ханиалгадаг, ханиалга нь хуурай цэртэй байж болдог. Гэхдээ яра хүүхдэд хизээч няра битгий хэл 6 сар хүүхдэд ерөөсөө цэр хохлох юм өгдөг. Тийм цэр хохлох юм өгөнгүүт л нөгөөтг нь бөглөршөөл энэ хүүхдийн амьсгалын дутал улам гүнзгэрчдэг. Тийм учраас ерөөсөө ямар ч одоо эмчийн залтгүйгээр ямар ч юм битгий хэрхэл гэдгийг л зөвлөмөр. За энэ дээр бас нэг манай эцэг эхчүүд анхаарахд няра хүүхдийн өрөөнд бид чихтэй цэвэрлэхээс өөр хит чиглэг байж болохгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл няра хүүхдийн байгаа өрөөнд бол юм угаагаад гэж болохгүй, нойтын юм тохоод гэж болохгүй. Тэгэх юм бол чиглэг хит ихдэх юм бол амьсгалын замын өвчнийг улам гүнзгийг үлдэх. Энийг бас манай эцэг эхчүүд нэг анхаар. Одоо гадна юм угаачаад гэрте оруулж ирэл нойтон тавиал нөгөөдг нь татгахсаар үл маш их чиглэг байдлыг үүсгэж байдаг юм. За дараагийн нэг юм бол энэ чи өөр амьсгалын замын эмгэг учраас зөвхөн амьсгалын замаар халтгас гадна бидний энэ гараар маш их дамждаг. Тийм учраас энэ яра хүүхдэд хөрхийн өмнө хөрсний дараа манай эцэг эхчүүд бол гараа аягүй сайн угааж явах хэрэгтэй. Зарим улсууд бол гараа угаагаад өөрсөнд нь гар ариутгалын бодис бол байдаг. Тэрийгэ хэрглэж яж болно. Тэгэхгүй болохоор одоо ингээл няра хүүхд төрхөөр гаднаас олон хүн одоо нөгөө хүүхдийг чи үзэж харахгаал зочлоол ингээл харж идэг. Тэгэл одоо энэ хүүхдийг чи ингээл гарнаас нь бариал өөст энэний гар ямар хөрхийн өстө яг Google-ний гар шиг гээл ингээл гаднаас нь үнсэл дараа нь ингээл тавьчдаг нөгөө хүүхд нь рефлексээр гараа амдаа татаал гараа хөхөл ингээл халтар авах эрсдлийг бүрдүүлж идэг. Тэгэхээр энэ маань дахиад амьсгалын замын эмгэг өшөө бусад халтурыг үүсгэх бас нэг эрсдэл гараад ирдэг. Энэ дээр бас манай эцэг эхчүүд анхаарасаа гэж үсмэр.